Орон мэдрэг үзэгчдэд эрүүл амьдрал цааны нэвтрүүлгийн ээлжид дугаар эхлэхэд бэлэн боллоо. За бид энэ удаагийнхаа дугаараар бас л одоо иргэд нийтийн дунд ер нь зөвхөн тохиолддог өвдөгний одоо яг өвдөлтийн талаар одоо өвдөгний хүчлэл ер нь юу юм бэ? Юунаас эхэлт юм бэ гэдгийг ярих гэж байгаа тийм ээ. За үзэгчдэд бас орон мэдрэг үргэ. Өнөөдөр бол бид хөө яалцчихгүй өвдөгний өрсөлдөлт өвчин бол баг хүн болгонд л одоо ер нь бол нэг 25-аас 30-аас дээш насныхын бол дийлэнхийн тохиолдолд эхэлсэн юм зүйл явж байгаа. А бид нар бол одоо ингээд босоод суугаад үзэхэд ер нь бол өвдөг ингээд шарах гэдэг дуурж байгаа. А энэ бол яг уу уу хөдөлгөөний дутагдалтай холбоотой ингээд дуурж байгаа. Энэ бол яг хэвийн үзэгдэл гэж үздэг. А ер нь бол байнгын тэгж дуурж байгаа. Энийг рефлекс болгосон юм шиг хөдлөж байгаа хүмүүс болсон асуудал юм а гэдэг нь өнөөдрийн нэвтрүүлгээрээс онцгой ярьмаар байгаа. А тэг бас өвдөлт эхэлсэн тохиолдолд бас анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тий, өвдөлт эхэлсэн тохиолдолд бид нар мэдээж дур мэдхгүй ер нь бол нарийн мэдлэмжтэй хандах хэрэгтэй. Энээс өмнө бид нар яах ёстой вэ гэдгийг өнөөдрийн нэвтрүүлгээр бид нар онцгой ярихыг хичээж байгаа. За бидний өвдөгний үе гэдэг зүйл маань ер нь бол хүний бие маань бүрэн 206 одоо ястай гэж үздэг. За энэ яс маань хоорондоо үе холбоосны 300 гаруй холбоосоор холбогддог гэж үздэг. Тэгэхээр бидний хамгийн биеийн жингийн 80 одоо 80 буюу түүнээс дээш хувийг эзэлж байгаа хэсэг маань ерөөсөө хүндийн жингэрийн өвдөг төр тулж байгаа. Бид нар бодоод үзье л дээ. Яг бидний гидс байна. Одоо энэ том дөрвөн толгойд булчинтай гуй байна. За тэгээд ингээд дээшээ явж байгаа хэсэг буюу шилб одоо тавхан хэсэг маань л доор орж байгаа болохоос бусад 80% нь дээр орж байгаа. Энэ хэсгийг хамгийн гол авч явж байгаа хэсэг маань ерөөсөө өвдөгний үе болчихсон. Яг л хүндийн төвч ерөөсөө энэ дээрээ л тогтоод байна л. Бидний өвдөгний яг энэ үе маань хамгийн гол бидний хамгийн одоо хацаалхыг тааж явж байгаа хамгийн гол одоо тэр ноён нурууг авч явж байгаа хэсэг мөн болж байгаа. Энэ маань одоо тодорхой хэмжээнд бол үрсэлт их юм бол энэ бол үрсэлт өвчин бол явж байгаа. Энэ дотоод бүтцийн хувьд бол ерөөсөө одоо хит хитэн бүтцс тийм. За өвдөгний үе маань урдаа мэдээж тойг гэж байгаа. Тойг нь хас гэж ярьдаг тийм ээ. За тэнгуүдээ доторлтой одоо энэ бүрхүүл хайс гэж байдаг. Бүрхүүл хайс. Дотор нь одоо үений шингэн. За тэгээд энэ дотор болохоор мөгөрс гэсэн юм хэсэг. А бидний хувьд бол ерөөсөө энэ дотор тэр одоо өвдөгний үеийн дотор байгаа мэдээж энэ одоо миний сая ярьсан бүтцүүд маань аль нэг нь үйл ажиллагаа одоо алдаагүй тохиолдолд бол үе маань хийнэ гэж үзнэ. За бидний хувьд бол ерөөсөө тасгал хөдөлгөөн сайн хий гэж яриад байгаа маань ерөөсөө тасгал хөдөлгөөн сайн хийх нь өвдөгний үеийн шингэн илүү сайн нэмэгдэж өгдөг. Ингээд ирэхээр өвдөгний үеийн шингэн сайн нэмэгдээд ирэхээр өвдөгний үе маань ингээд сайн хөдлөхөд маш гоё хатан болж ирдэг гэсэн үг л дээ. Тэгэхээр яг энэтэй холбоотой ойлголтыг өнөөдөр бид хоёр эрүүл амьдралын нэвтрүүлгээр үзэгч та бүхэнд хүргэх болно. Та манай нэвтрүүлгийг үзээд хэрвээ танд өвдөгний одоо үе өвдөж байгаа ийм тохиолдол байх юм бол манай нэвтрүүлгийг үзээд хоёрдугаарт мэрэгжлийн эмчид заавал хандараа хэ та одоо ямар нэгэн одоо болсон болоогүй эмчилгээ хин нэгний зөвснөөр тийм энэ эмчилгээг өвдөгөндөө төрүүлж хийхээсээ урьдтар мэрэгжлийн эмчид хандаж бас үзүүлэх нь зүйтэй гэдгийг бас нэвтрүүлгээрээ бас давхар сануулж хэлмээр байна. Ингээд үргэлжлүүлээд бас яг энэ нэвтрүүлэх өнөөдрийн сэдвийг сонгино хайрхан нэгдсэн эмчилгээ гэмтэл мэсцлийн тасгийн эмч одоо ган зөрөгт илүү одоо үзэгчдэд одоо дэлгэрэнгүй мэдээллийг өгөх болно. Ингээд үзэгч та бүхэн нэвтрүүлгээ хүлээн авч үзнэ үү. Нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За бидний өнөөдрийг ярьж байгаа сэдв өвдөгний үе за үүнтэй одоо холбогдож байгаа өвчлөл эмгэг юу вэ гэдгийг бас бид өнөөдрийнхөө нэвтрүүлгээр ойлголт өгч байгаа. Өнөөдөр манай нэвтрүүлэгт сонгино арга нэгдсэн эмнэлгийн гинтл мэсцлийн тасгийн эрхлэгч Ган Зөрхт оролцож байгаа. За өвдөгний үе гэж яриад байна тий. Өвдөгний үеийн дээр тохиолдож байгаа өвчлөлүүдийн одоо яг юунаас болж үүсдэг юм бэ? Та энэ талаар бас иргэдэг ойлголт өгөөш. Ялангуяа одоо манайхны дунд бол яг энэ төрлийн өвчлөл айгүй их байгаа гэдэг харагддаг шүү дээ. За ингээд энэ өдрийн одоо амар амгалан альдахыг тэгээд өөрөө чи асуултанд хариулъя. Ер нь бол өвдөгний одоо үений өвдөлт дотроос бол хамгийн одоо их буюу 40% нь бол өвдөгний өвдөлт байдаг. Нурууны өвдөлт бас 40%. Бусад нь бол одоо гар, мөрний үе гэх мэт бол ороо явдаг. Гэтэл бол өвдөгний үе бол гол одоо шалтгаан нь бол одоо гэмтэлтэй холбоотой, бас насжилттай холбоотой, мөн тархалттай холбоотой, тэр дотроо бол сахарын өвчлөлтэй холбоотой, нөгөө талаас бол төрөлхийн майг усуд бас одоо өвдөгний үедээ нас ахаад ирэхээр бас хөдөлгөөд нөгөө
одоо манай нийгэмд бол хамгийн байгаа нь хөдөлгөөний хомсолт, тархалтай холбоотойгоор энэ бол гол шалтгаан нь бол болж байгаа. Нөгөө талаас ярих юм бол эрематизм гэж одоо бидний ярьдгаар үе мэдтийн холбоосын өрсөлдөөс болж энэ бол гарч ирдэг. Иргэд бол ер нь бол манай иргэд бол энэ талын одоо мэдлэг бас хомос байдаг. Тасгал хөдөлгөөн хийх юм бол одоо баг дээр нь хийх юм бол үений хаалгаа хийхгүйгээр идэгдэг гэдгийг бол бас сайн ойлгож авах хэрэгтэй. Яагаад гэвэл бол үе өөрөө булчин, мөгөөрс, яс гэсэн гурван хэсгээс тогтдог. Энэ хэсгийн аль нэг нь гинтгэд биеиндээ нөлөөлдөг. Нөгөө талаас бол 30 нас гараад ирэхээр хүний булчингийн хөгжил 1% одоо буурдаг. Тийм учраас булчингаа бол хөгжүүлэх шаардлагатай. Жишээ нь 60 та хүн гэхэд 30-аас 60 насны хооронд бол хэд бол хэдэн хувь алгуулсах вэ гэвэл одоо 100% гэж бодоход 30-аас 100% та 70% болох нь 80 та болоход 50% гэх мэт алга болдог. А гэтэл бол хөгжөөлөх одоо баг дээр нь одоо өвдөд байгаа хүмүүс ирээд онцлуулаад ингээ яах юм бол идэгдэг өвчөө. Таас 40% гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр би энийг аюу өндөр үзүүлэлт гэж хэлдэг юм л да тийм. Тэн дээр ирж байгаа одоо хүмүүсийн хувьд ч гэсэндээ тийм. Ер нь бол хэр их байдаг вэ? Одоо яг тухайлбал сонгоны харах эмнэлгийн хувьд тийм. Ер нь бол одоо энэ бол их байна. Ер нь бол одоо өндөр хөгжилтэй орнд бол 50 стейшн гэдэг бол манад бол тархалтайгаар холбоотойгоор одоо 40-оос одоо дээш насны хүнд бол маш их ирж одоо өвдгөр өвдөж байна. Нөгөө талаас осл гэмтэл хагалгааны дараа одоо өөрөөлөх юм бол тасгал хөдөлгөөн хийгээдгүй нөхөн зэрэг хөдөлгөөн хийгээд хамрагдаагүй учраас энэ нь бол өвдөгний өвдөлт гэж. Өвдөг өвдөхөр бол төнх өвддөг. Төнх өвдөхөр нуруу өвддөг. Нуруу өвдөхөр мөр өвддөг. Уялдаа холбоотой учраас ингэж. Уялдаа холбоотой учраас энэ нь бол ирдэг. Яг уу зөвөр үйний хаалга яс хугарлаа гэж хэлчихэд хөл ингэж хугарлаа гэж хэлчихэд тэр нь тэр үедээ залуу хүнд бол мэдгэдэхгүй явдаг. Энэ нь 10 жил 20 жилийн дараа гарч ирж би нэг тэр үед хаалгаа хийсэн юм аа. Тэгээд одоо өвдөд байдгийг болчлоо. Нас ахаад ирэхээр тэр нь бол яг л булчингийн хөгжилтэй холбоотой. Тэгэхээр нэг өвдөг өвдөж байгаа зовоор ер нь яг яаж мэдэгддэг юм бол одоо ингээд настаа хүмүүсээс хөвчлэн хараад тахад те настаа хүмүүс бол одоо ингээд хөл ерөөс ингээд тэний чалахгүй маа тэний л ихлэр ерөөс болохгүй татагдаад тахын ч гэдэг те альсэл одоо нэг нугларч ерөөсө чадахгүй маа одоо автобуснаас бууж суухад те өвдөг яалтч хүн нугларч таардаг тэгтэл нугларахгүй байж гэдэг юм ийм зовоорууд их хилдэг шүү те энэ дээр бас тайлбар ер нь бол ус ярддаг л да миний хөл одоо яс аврагцсан тэгээд одоо ингээд тэний тэгч хөдөлтөгчгүй гэж энэ бол утлаа юм аа яг тэгвэл мөгөрс гэж хүнд бол байдаг. Энэ бол гэмтгийн бол нөхөн сэргийдэг. Яг бол хүн дундчаар жишээ нь өвдөгний үеийн дээр аваад үзэхэд бол дундчаар энэ бол шинжилх ухаанаар нотлогдоод ирсэн. 6 мм орчим мөгөрс гэдэг. Бидний мэддэг саран мөгөрс гэд дундаа байх мөгөрс маань 2 мм. Болуу ясны дээдлээ хэсэг маань 2 мл. Шилэв ясны одоо дээд хэсэг бол одоо бид нар проксимал хэсэг бол бас 2 мл. Нийтдээ ингээд 6. Гэтэл бол одоо жин ихтэй ч юм уу булчингийн хөгжил ингээд сууд ирэхээр биеийн жингийн одоо 70-80% нь булчингийн дотор талд өөрөөр хэлэх юм бол өвдөгний үений дотор талд ирдэг. Ер нь өвдөг үүсэж байгаас бол ер нь дотор талдаа л өвддөг гэдэг. Тэр нь бол ягаад гэвэл тодорхой хэмжээнд дасгал хөдлөх мөгөөрс өөрөөр гимтдэг. Хавирлаад ирэхээр. Тэгээд эрэнгүүт нөгөө мөгөөрс чинь бүр алга болоод хоёр яс хавирдаг. Гэтэл бол мөгөөрсөнд өөрд нь би ер нь ярьслаганд хэлжсэн нэг биш удаа. Мөгөөрсөнд өөрд нь мэдрэл судас гэж байдаг. Тиймээс нөхөнд хөдөлдөг. Яс өөрөө булчинд аюу судастай мэдрэлтэй байдаг учраас тэрийг мэдрээд их өвдөлт үүсдэг. Тэгээ ялангуяа доошо уруудах өксгэд их өвдөлттэй байдаг. Тиймээс бол сууд ингэж хөлөө зөөж тавьдаг. Нөгөө талаас өөрөө чи өөрөө та асуулаа. Нуглал тэнийт нь ягаад гэж асуудаг. Өвчтөн өөрөө шүн өвддөг. Өвдөгний өвдөгний ус. Тэгэнгүүт дандаа тэнийхээр улам бивлээ өвддөг. Тэгэхээр нугларахаар нөгөө зайн холдоод тодорхой хэмжээний болохоор тэгэнгүүт дэр ч юм уу юу тавиа дандаа нугалж унтдаг. Тэгэнгүүт тэр хүнд их нэг өвдөлтөө одоо таатай байдаг. Тэгэнгүүт хүмүүс дандаа тэгэж унтсаар агаад нөгөө болчин тэгэж агсаа. Бараг нөгөө хэвэнд оруулчих шин гэж. Одоо тэгээ тэгэж ойлгож болно. Тийм учраас яг өвдөж байгаа үед нь яг мэрэгжлийн эмч нарт ирээд үзүүлээд
сайн тэрийг ийм хөдөлгөөний тасгалтад баг үйд нь хийх юм бол хагалгаа хийхгүй. Ялангуяа 2 жил 3 жил өгч байгаа улсууд бол зүгээр одоо инженеэр би туршлагаасаа ярихад үзэж байгаа байдлаар харахад бол 2 3 жил байсан улсууд 6-аас жилийн дараа бол ер нь бол одоо надад тасгал хөдөлгөөн төр бариацлын нэлээд хийлгээд ирэхээр ер нь одоо сайхан болчлоо. Тэгээд ер нь яад Юу нь бол манайхан тэгдэгэлдээ одоо нэгэн удаа үзүүлээд гайгүй болох нь алга болчтой. Юу нь бол эмчтэй тогтмол ирж үзүүл зураг авах, жилд нэг одоо зураг авах. Заавал ч хөө одоо үений дотор тал нээлдэг ч юм уу тэр болсон үед нь одоо өвдөд байгаа үед нь бол биш. Яг тэрнээс өмнө нэр. Юу нь бол тэр болцсон байсан ч гэсэн хөдөлгөөний тасгал хийх юм бол хагалгааны юмнаас бол өөр гачдаг. Тэгээ яагаад гэвэл одоо гачдаг тийм өвдөг өвдсөн хүний ер нь би түрүүн ярьсан түнх тэгээ шилбэр их өвддөг дасгалууд ер нь 2-3 гал дасгал үүдэг. Тэгээ өвдөгний тойгийг болвол шүү дээ. Одоо энэ хүн дээр бол харуулхад байна шүү дээ. Ингээд за бэс бол ингээд баруун зүүн дэж нь ингээд хөдөлгөөс. Одоо ингээд илүү өвдөж байгаач дээш доошно. Одоо энэ хүний хувьд бол одоо нөгөө өвдөлт нь ямар шатндаа явж байгаа? Одоо бол энэ хүний хинийхэн шаталтай. Хинийхэн шатан дээр тий. Тэгээд дээш энэ хүн ингээд яах юм бол тэгэл энэ хүн эмчилгээ янз бүрийн ингээд нөгөө бариад дасгал хөдөлгөөн хийхгүй бол ингээд одоо өвдөлтэйл ингээд явах нь шүү дээ. 10 жилийн дараа ч юм уу 15 жилийн дараа ч нас одоо хилтэй да. За тий болоод 60 гараад тэр нөгдөгний үений хаалаа 7 8 жилийн дараа ингээд болох нь шүү дээ. Тэгээд нөгөө тий арга тухайн үед нь л арга хэмжээ авахгүй бол одоо ингээд болоо тэгээд одоо энэ хөл ямар байна? Ногоод авахгүй байсан хөл ийм байсан хөл энэс илүү явахгүйсэн хөл ийм болж байгаа. Тэгээд гих жишээ нь энэ одоо ингээд тийм багаз? Тийм. Тэгээд одоо энэ миний дарж байгаа цэг байгаа. Одоо өвдөх байсан байгаа шүү дээ. Одоо энэ хүн ингээд хэрвээ яагаад ингээд хийд юм имчилгээгээ яваад ахна шүү дээ. Энэ хүн дасгал ганцхан ингээд өнөөдөр ихэд энэ хүн нойрондөө сайжраад шүн сайхан унтаж хана. Тийм. Ягаад гэвэл энэ чэрээсээ болоод өвдөлт байхгүй байсан. Тийм байгаад гэгчээ нэ. Тэгээд наашаа усаад ир та. Биш чи өгдгөн яа ингээд дат 1 2 ингээд тэр дөрөв толгой энийг сайн чангал 1 2 3 4 5 сул. Дахиад 1 2 3 4 5 сул шөө. Энэ хоогорыг татгадчих өгч байгаа биз? Тэр тэрийг байхгүй болт гэнэ. Энийг өдөрт хэдэл бол 7 хоног марга чийх нь биш. 7 хоног бол өөрч эвгүй байж мөгдө. Тэрнээсээ айгуу гай болно шөө хий. Одоо захаад энэ дээрээ хийн. Энэ хөлөөг захаад дат. Я болчингаа ингээд чангалах нь 1 2 өвж байгаа биз? Гой байгаа биз? Тийм. Тэгээд ингээд та 3 минутын дотор л ийм гай болчихж байгаа. 2-оос 3 минутын дотор. За 1 2 3 4 5 болго. Өшөө доош. Дахиад хий. 1 2 3 4 5 болго шөө. Доош гоо. Дахиад. Дээшлүүл 90 градус. Тэгээд энэ хоёроо нийлүүлэх нь юм. Энэ гатгсан гараа хэмжээний зайд. За бөксө өрг. Доошо болго. Энийг 50 удаа. Өглөө өдөр хоёр. Энэ хүн. Тэгээд энэ хүн энийг хийж чадах юм бол өшөө хий. Энэ одоо 3 сарын өмнө гимцэн гэж байгаа юм зүтэй тий. Тэгээд ингээ хөлн өвдөд идэг болцсон. Захаад хий. За захаад өшөө. Өшөө өшөө. За. За одоо тоог сайн хөдөлгөө байсан юм биз? Одоо хөдөлдөг болцсон. Тоог чөлөөтэй хөдлөн ингээд хөдөлдөг болцсон. Ат гай гоц. Одоо та басаа яваад байж тээ. Төрөө өвдөд ийсэн. Зүгээр болсон гооч. Тийм байгаач. Ха? Ийг хэлгэсэнд гой болгоо юм. Ха? Баярлалаа. Тийм. Гэдэгээ та гэдэй тээ. Үүр гэдэй. Сайж. Сайжсан ингэж гэдэй чадахгүй. Энэ одоо ингэж гих мэдчлээ. Ийм болдог. Хөдөлгөн нуруу гэхээр өвдөг гэхээр ямар их олон юм нөлөөлдөг нь мэдгэж байгаа юм. Тийм. Ингээд энэ хүн өнөө шин сайхан унтаж хонно өөрт чинь. Баярлалаа. Ер нь бол тарган хүн бол ер нь жингээ асах хэрэгтэй. Яагаад жингээ асуу гэж байгаа бол жишээ нь майх ч юм уу ер нь доктор талд би сайн ярьдаг. 70-аас биеийн жингээ одоо 100 хилтэй хүн байлээ гэхэд биеийн жингийн 70% нь өвдөгний доктор талд ирж ачаал өгч ийдэг. Тийм учраас бол жингээ асах юм бол ер нь бол бас ачаал багасаад тэгээд дасгалаа болчингийн хөдөлгөөн сайжрах юм бол тэр бол алга болно. А гэхдээ манайхан бол нэг удаа үзүүлчихээ зүгээр болчлоо гэд одоо болчих юм шиг санддаг. Ямарваа юм дэсвэр дэвчээр ордог.
хугацаач орд. Тийм хугацаач ордог. Энд бол одоо 3 сар дасгал хийсний дараа аа эн чинь зүгээр юм байна. Аа 6 сар дасгал хийсний дараа яг уу одоо идэгчхи юм шиг байна. Жилийн дараа яагаад хийх юм бол өөр сайхан хөдөлгөө болчих юм шиг гих байдлаар бодож явуул их зүгээр юм шиг над санагдтыг юм аа. Тэгэхээр яг нөгөө өвдөлтүүдийг бас хоёулаа ярил л да тийм одоо ямар ямар зөвөр байна тухай өөр өөр тийм ямар зөвөр хөдөлгөх одоо нөгөө нэг хамгийн их ярддаг юм маань одоо жоохон нас сахад ирчих юм хүмүүс нөө өвдөгний нүд рүү хатгалаа л гэж ярддаг шүү дээ тийм энэ зөвөр бас яг энэ өвчлөлийн эхлэл байж болох уу ямар ямар зөвөр ер нь хүнд ер нь бол тайлбарчлаа ер нь бол байдаг л да ер нь доктор талаар их өвддөг. Манахаар одоо бүдүүлгээр их юм бол доктор талд өөхн ид гэж байдаг. Энэ өрөвсөд ирэхээр доктор талаар хатглаа гэж ирд. Ер нь бол тэр хэсгийг хэсэгтэр бол маш сайн өвчтөн өөрөө сайн дарж ах хэрэгтэй. Тэгхийн бол бас зарим одоо архаг юу болсод бол өвдөд байгаа цолонтойгоо яатсан болсод бол дараад өө ин дээр дарахар гайг болчтийн гэд тэр нэр маш сайн дарж ах хэрэгтэй. Тэгээ ер нь гол шин тэмдэг ер нь тэр байдаг. Тэнгүүд шатны доогоор доошо буулаа ингэ тулж өвдөд байх юм. Ер нь чатны доошо удаан ухаар бол өвдөд байх юм гэсэн зөвөртэй олсууд бол ирдэг. Аа гих байдлаар ирдэг. За ганц зэрэг тэмчи яг одоо өнөөдрийн ярьж байгаа энэ өрсөлт өвчний хувьд бол бид өхний хувьд бол онцлогоо хэрхэн явагддгийг. За сонгоны харах нэгцэн эмнэлгийн хувьд бас яг үний өрсөлт өвчтэй хүмүүс одоо хурж ирлээ гэж бодох хэрхэн онцлогоог бол хийж байгаа. Ер нь бол одоо манад бол цаг аваад тодорхой хэмжээний одоо цаг аваад тэрнийхээ дараа үзлэг хийгээд одоо энтхэн зураг болно. Одоо энтхэн зургаар одоо үений өрсөлтүүд бол онцлогдно. Энтхэн зургийг бол хамгийн одоо энгийн онцлогооны үений өрсөлтийг онцлогдох боломжтой юм бол энтхэн зураг байнамаа. Энтхэн зурагтаа бол манах бас одоо зарим одоо эмнэлгүүд бол одоо хэвтэй байдлаас нь бол авдаг. Энтхэн зургийг бол ер нь босоо зогсоо байдлаас л авах нь зүйтэй гэдэг. Ягаад гэвэл тодорхой хэмжээний зогсоо зогсохоор нөгөө өвдөлттэй хэсэг буюу одоо тэр хэсэгт ачаалл ирж үений одоо нарийнсан хэсгүүдийг онцлох боломжтой. А хэрвээ хэвтээд авахлах юм бол шал өөр байдлаар зураг маань бол гардаг учраас давхар одоо бас өөр эмнэлгүүдээс ирж байгаа эмнэлгүүдээс ингээ хараад авахад бол тийм байдлаар л ирдэг ээ. А онцлогын хувьд бол ерөөдөө эрентгэн зургаар голдог бол тийм тийм дээрэс нь бас шинж босоо шинжилгээнүүд бас а мэдээж босоо шинжилгээнүүд бол үе мөчтний шинжилгээнүүд авна. А яг ингээд шаардлагатай гэж үзэх юм бол одоо имрас шинжилгээг бол хийх шаардлагатай гэдэг. За эмчилгээний хувьд бол яг одоо таны хувьд бол Японд сурч исэн ажиллаж исэн туршлагууд байдаг. Тэгэхээр яг одоо эмчилгээний хувьд бол яг дийлэнхтэй хідэн насны хүмүүс ирж байна. За саяхан хоёр одоо үйлчлүүлэгч маань бас 45-аас дээшээ 50-аад насны хүмүүс багш шүү дээ. Тийм. Ер нь бол одоо үений хаалга бол манад бол одоо үений хаалга маш эрт байна л да. Залуучаад байна. Ягаад гэвэл одоо 40 наснаас өвдөод тэгээ 50 хүрээд ирэхээр хаалгаад ч байдаг юм ордог байлаа. А Японд бол ингээ ажиглаад байхад бол 60 гарч иж хөвчлөн орж байгаа. А энэ нь бол бас нэг ачаал ажлын онцлогтой янз бүрийн байдлаас хамаардаг байх. Гэхдээ бол харьцангуй ер нь бол энэ өвчин бол одоо сүглийн үеийн судалгаагаар би мислийн эмчч гэсэн одоо мисли гэдэг боловч одоо энэ сүлийн байдлаар бол сулгаагаар одоо янз бүрийн хэвлэл мэдээллийн дэлхийн хэвлэл мэдээллийн байгууллагыг харахаар бол өөрөө дасгал хийгээд авах юм бол энэ бол хөвдөлтгөө болох эдгэрэх ийм өвчөн гэж одоо бол яригдчихж байгаа. Гэхдээ бол мэдээж энд бол хуцаа ордог. Манайхан бол 7 хоног юм уу 14 хоногийн дотор л одоо арилгах чигээр тэгэж байдаггүй. Нилээн дэвчээр орж ийж жил 2 жил нилээн хэцүү байдалд орсон юм бол нилээн одоо 2 жил мэдл явж ээж бас энэ бол одоо хөдөлгөө болох гэх тэрийг нь бол одоо хичээгээд явах юм бол энэ бол болцод а саяын өвчтөнгүүд бол одоо нэг 2-оос 3 сар дасгал хөдөлгөөн хийхэд бол энэ бол ямар ч одоо хаалгаа хийхээр болсод дасгал хөдөлгөөн ингээд хийгээд бариадслаа хийгээд явах юм бол үнэхээр болцод ялангуяа Японд бол одоо дэ сервис гэж одоо энэ бариадслын одоо даатгалтай холбоотойгоор энэ нь бол одоо өдөрт одоо наста улсууд бол өдөрт 2-оос 3 удаа ингээд яваад энэ чиглэлээр яваад хаалгаа хийхгүй юм байдлаа явдаг улсууд бол байдаг. Ер нь бол хараад авахад Японд бол 70-аас дээш
насны хөөр нь орно шүү. Тэгээд энэ далаас ирмэрч орцсон энэ хаалган дээр орцсон гэдэг. Яг тэгвэл дундаж наснал одоо өндөр учраас эмэгтэй хүн Японд чинь одоо 89 шүү дээ. Эрэгтэй хүн нь одоо 82, 83 болчиход байна. Аа сая яг үйлчлүүлэгчийн хувьд бол таны хувьд яг одоо юу барай засал гэж хэлж болох уу? Яг эмчилгээний хувьд яг тэр эмчилгээний хувьд бас тайлбар. Аа саяг бол яг энэ хоёр үйлчлэгчд бол барай засал өөрөө гэх юм бол өвдөг өвдөд байгаа өөрөө тодорхой болчин цэргүүд үү. Тэрэн дээр маш дарж өгч нөгөө талаас бол өвчтөн бол 7 иймэрхүү адилхан өвчтөн бол 7 нотнийгээс 2 удаа одоо заавалч хөө реабилитацийн эмчтэй үзүүлж ингэж явж яхад бол явах юм бол энэ одоо зөвлөгөө аваа дасгалаа одоо манайхан чинь нэг удаа заагаад өгөхөөр мартчихдаг. Ялангуяа настай хүмүүс бол энэ бол эргэж холбоотой ингээд яваад ах юм бол хугацаа ордог ч гэсэн энэ нөгөө талаас эмч одоо өвчтний хоорондын харилцаа бас энэ сайжраад нөгөө эмчд итгэл бас сайжирсан тал болтойгоор дасгалаа маш сайн хийгээд яваад ах юм бол энэ одоо хоёр хүн бол хоёр одоо 3-аас 6 сар гэхэд чинь одоо өвтлгөө болно. Нөгөө талаас одоо ийм усууд ихэвчлэн одоо ор хоногийг бас идэт байгаа юм л да. Өвдөд идэг гэж тариа ялгдаг. А тэр үедээ явхаа болчихаар одоо хэвтрээд ороод тодорхой хэмжээний эмнэлэгт хэвтээд ингээд яваад ахаар оо өвдөлтгөө болчихдээ эргээд эмнэлэгт юм арсын сувд явсан усаас ярддаг. Аа арсын сувдыг сайхан байсан. Одоо Улаанбаатарт ирэхээр өвдөд ийн. Өвгүй яг тэр ачааллаа нэг аваад ирэхээр эргээд өвддөг. А тийм учраас энэ нь бол ер нь бол ийм одоо өвдөгний өвдөлттэй усуд бол байнгын дасгал хөдөлгөөн хийж эмчтэй үзүүлж тэр нөхөн сэргийгийн эмчтэй үзүүл бол явах нь бол зүйтэй гэдэг юм аа. За эдгээр хүмүүсийн хувьд бол яг одоо анхны шатны буюу тийм маш хөнгөн үе шатнд нь бол одоо саяны үйлчлүүлэгч шиг одоо тэр барайгаар бол одоо сайн дасгал хөдөлгөөн хийгээд их боломжтой байна. За мөн одоо өйлөө бас тарилга гэдэг эмчилгээнүүд байдаг. За бас мэсцлийн эмчилгээ байгаа. За энэ бол яг ямар үеүүдэд нь энэ эмчилгээ мэдэг бол хийгээд байгаа. Ер нь бол одоо өвдөд байгаа, өвдөлт намдахгүй байгаа үед нь бол тариа хийдэг л дээ. А тариа гэж бол өөрийнх нь зөгцсөн. Одоо бас одоо хүмүүс ирэхэд янз бүрийн тариануудыг бас хийлгээд ийн хамаагүй гормон эмчилгээ, витаминүүд, натрий салицилат юм уу ингэ үзүүлж байгаа үед одоо үүндээ энэ бол болохгүй юм аа. Өөрийн тохирсон одоо гиалурин гэж байдаг. Энэ аптекуд арч бас зардаг юм байлээ. Аа зарим одоо гадаад оронд бол энэ бол даатгалын системд энэ орцсон. Яг одоо үений тариа бол ялангуяа Япон, одоо Солонгос, одоо бас Европын орнууд бол өндөр өвчлөлтэй орнууд. Аа манад бол бас энэ бол тариа нас жоохон хүмтээд энэ даатгалд хамаардаг учраас би бас энэ хэлий гэж бодож байна. Энэ бол даатгалын системд ороод тодорхой хэмжээнд бас хийгдээ гиалурин гэж одоо тариа өөрөө бүр цаанаас зовоод гэж манайхан ярьдаг да. Тийм байдлаар ирдэг энэ тариаг бол хүмүүс хийлгэж ялангуяа шипрезэн жахаал улаан ногоо цагаан юм жахаад байвал энэ бол болохгүй. Гиалурин бол ямар вэ гэвэл тэр бол нөхөн сэргээг тижээн гэдэг юм байна. Яагаад гэвэл үений өөрийнх нь бүтцэн гиалуринаас тогтддог учраас тодорхой хэмжээний үений өрсөлдөгийг одоо хэвэн байдалд оруулахын тулд энийг бол тариаж өвдөлтийг намдаадаг юм байна. Энэ хооронд бол дасгал хөдөлгөөнийг хийж бол явах нэ. За мэдээж та бас түрүү хэлжсэн амьдралын зөв хэм маяг тийм ээ. Яг одоо энэ өвчлөөс бол бид нэр өрсөн сэргэлэх боломжтой гэж ярьжсэн. Та энэ талаас бас үзэгчтэй бас зөвлөгөө өгөх үү? Мэдээж одоо манад бол атуусны одоо гид энд холбоотойгоор би хэлэхэд нөгөө та бас мэдж байгаа хүнрэмж одоо ундаг дугуйг сайн унах хэрэгтэй. Ундаг дугуйг сайн унах юм бол дөрөв толгойд болчин хөвчөөд ер нь настаа хүн ч гэсэн оо залуучууд ч гэсэн өвдөгний нүдээр хатгаад байсан. Ингээ өвдөг өвдөд байгаа гэсэн. Ундаг дугуй наад захын жишээ бол өвдөгний одоо ундаг дугуй унах юм бол маш их сайхан одоо зүүн цаг болж юм. Ундаг дугуй гинтэж барихгүй аваар тасд болохгүй болгоомжтой ингээ унах юм бол одоо энэ өвдөгний өвдөлт яадаг. А ер нь түрүүн та асууж байсан өнөрийн чи асуултанд хариулахад бас мэсний хаалгаа гэж байдаг. Үнэхээр юм одоо тий одоо хүн тисэж ядан өвдөд байгаа тэр юу мөг өрс байхгүй хоёроос ингээ хавирлдаад ингээ нийлцсэн одоо жин мингаа хас чадахгүй байгаа усууд бол одоо яхарахгүй одоо үйний хаалгаа хийдэг. Үйний хаалгаа бол өөр HTO гэж манайхан ярьдаг тэнглэг цас гэж хаалгаа бас байдаг тодорхой хэмжээний нөгөө тал нь UK гэж байдаг. Одоо нэг талын одоо үйний хаалгаа цасдаг. Хоёрт нь бол бүр тэр чигээр нь үйний хаалгаа цасдаг энэ гурван хаалгаа гэдэг. Ер нь бол одоо манайхан үйний холбоосын хаалгаа үйний хаалгааны дараа бол реабилитац эмчилгээг бол одоо
сайн хийж явах хэрэгтэй. Тэгвгээр бол үений тэр далаа суюу тэний л нуурал бас муу болчдаг тал байдаг. Ягаад гэх юм бол ялангуяа одоо би энэ дээр хэлэхэд одоо үений дурангийн хаалгаа хийлээ гэхэд одоо нийт имчилгээний 70% нь одоо бариадсал дасгал имчилгээ энэ байдаг. А үений хаалганы 30% нь ер нь бол одоо энэ бариадсал дасгал имчилгээгээр хийжээж сайжирдаг. Манайхан бол жил явлаа миний хэрнээ өгчтэй тийм энэ нь бол одоо хаалганы дараах хөдөлгөөний засал имчилгээг одоо тааруу хийлгэснээр холбоотойгоор өвдөд энэ чадахгүй нэгэд манайхан одоо хийлгдэггүй. Тэгээ яваад байдаг. Тэгээ тэрний жил гарантаа болдог. Тэгээ нууралт их муутаач бас зарим нэг ингээд болчтой. Энэ бол хаалгатаас холбоо юм аа. За мөн та бас өмнөөс амьдралын хэм маяг дээр мэдээж бид хүмүүс бол одоо хоолтон дээр за илүүдэлжин ялангуяа монголчууд их байгаа учраас япончуудын хувьд бол 70 гараад 60 гараад гэж байгаа бол манад бол бас арай эрт өнө өдгний үений үйлсээ өгдөг шүү. Тэгэхээр бид хүмүүс бол хоолтон дээр анхаарах ёстой байна. Та энэ талаар зөвлөгөө өг. Тийм. Ер нь бол хүмүүсд ярьдаг л да япончууд бол загас идэх нь урт ноцтой. Энэ бол өгөө юм аа. Би яг тэнд ажиллаж байсан амьдарч байсны хувьд одоо яг япончууд бол юу гэх хэрэгэлдэг. Одоо яг энэ түүхий байдлаар ногоог их маш хэрэгэлдэг. Ногоо өөрөө одоо витаминууд ихтэй, минералууд одоо ихтэй байдаг учраас нөгөө талаас хавдраас урьдчилан сэргийлж байдаг. А манайхан бол ер нь бол одоо энэ хөдөө гадаа ингээд явж байхад бол гурил мах хоёроос идэх хэрэгэлдэг. А гурил мах хоёр бол нэг нь бол одоо сахарыг тодорхой гурилан бүтээгдэхүүн бол сахарын хэмжээг ихсэгдэг нас ахаад ирэхээр нөгөө талаас мах бол хоол сорох үйл ажиллагаа алдагдуулж идэг. А тийм учраас бол одоо их гидс томтаа гидс их дүүрж ийн гэж ногоо бол хоол сорох үйл ажиллагааг сайжруулж идэг. Тийм учраас бол тархалтаас бол урьдсан сэргийлж идэг. Япон бол ер нь бол тэр удаан дарсласан бүтээгдэхүүн дээр хэрэглэхгүй ер нь л болж өгөл төөхгээр ногоог хэрэглэдэг. Органик байдлаар. Органик байдлаар одоо хэрэглэж байгаа. А нөгөө талаас бол манайх одоо хамгийн наазах юм цагаан энэ тий. Тарг. Таргийг бас одоо маш их сайн хэрэглэдэг байх хэрэгтэй. Өглөөөр одоо маш хэрэглэдэг шинэхэн ийм таргнуудыг хэрэглэх юм бол бас одоо эрүүл мэндэд их сайн байна. Мэдээж бас жилдээ нэг удаа өрцөн сэрхэл үзлэхдээ бас ороо явж байгаа нь бол зүйтэй хэрэг тийм. Аа мэдээж одоо бол нас ахаа 40-с дээш насныхаа одоо хэн бол ер нь өрцөн сэрхэл үзлэхт бол орж байгаа юм бол зүйд. Ингэж яаж тэр хүн амын одоо насжилт бол урт байд юм байна. Ер нь бол одоо Японд байж хат ер нь ажиглаад авахд бол бүр одоо тэр манахаар одоо CU шиг энэ нөгөө cheese 25 гэдэг шиг калорийн хэмжээг ингээд хоолнд ингээд заагаад өгдсөн. Эрүүл хоолтууд ямар ямар байдлаар идэх үү өндөг жишээ ногоог яаж ирэх. Ер нь бол манахан одоо энэ одоо хүнсний ногоог маш их сайн хэрэглэх юм бол бид нар одоо архаг хууч өвчнээс болов маш хэрэглэнэ. Нөгөө талаас японочдод ингээд ажиглаад хараад байхад бол одоо энэ газтай ус одоо энэ чихэртэй усыг бол маш их залуучууд маш бага хэрэглэж байгаа шүү дээ. Ер нь болж өгвөл цэвэр усыг маш хэрэглэдэг ундаа хэрэглэдэг. Цэвэрсэ, сүү, цайг бол ер нь хэрэглэдэг. Нөгөө талаас манайх ясны сэргэжтийн тухай ингээд ярьдаг л да. Гэтэл бол хүн бол өдөрт 200 грамм усанд хийгээд кальци, магний өөрөөсөө одоо цэвэрс өмнөөс ингээд аваад авах жишээ. Нарнаас одоо нар салхинд явж байвал ер нь бол хөдөө гадаа одоо японч гэсэн дээр далаа дээр ажилладаг усууд эдгээр анзаард их юу сайт яс сайт юм. Тэрний яадаг байл нэг нарнаас витаминд их авдаг. Нөгөө Д витаминд авдаг учраас яс сайт усууд. Яг л ингээд нас харахгүй дөрвөлж ингэн цоод авах юм бол тэр юу ясны сэргэжилт бол их байдаг. За танд баярлалаа. За баярлалаа. За бид энэ хүү хэсгээрээ сонгийн хайх нэгдсэн эмнэлгүүдээс одоо гэмтэл мэтслийн тасгийн хэрэглэгч ган зэрэг тэмчтэй бол одоо эмчилгээ, онцлогоо ихэнх өрцөн сэргийлэхийн талаар ярилцлаа. За бид хүн өргөслүүлээд өнөөдрийн өвдөгний өрсөлд өвчнөөс ихэнх өрцөн сэргийлэх юм бэ гэдэг зөвлөгөө хүрэх болно. За ер нь бол өвдөгний өрсөлд өвчлөлийн үед бол бид нар босоод суухад ингэж одоо удаан хугацаанд ингэж байнгын дугарж байгаа бол эхний ээлжинд таас миний одоо гүй өрөвчих үедээ гэдэг ойлголтыг бол эхний ээлжинд авах нь. За хоёрдугаарт энэ хэсгээр өвдөлтөө бадаарад үүдэг асуудал зөөр өвдөлтөө авах юм бол та нарийн мэрэгчлийн эмчүүд бол хандх нь аль зүйтэй байх нэ. За бид хүн өнөөс өрсөн сэргийлэхийн тулд ялангуяа монголчуудын дунд бол арай эрт
одоо хөдөлгөөний дутагдал болон тархалт өндөр байдаг учраас арай эртний надад асуудал үүсэж байгаа. Тэгэхээр бид өөхөө ихний ээлжинд та хэвийн жинд анхаарах нь нэгдүгээр зөвлөгөө байна. За хоёрдугаарт гэвэл одоо манай нарийн мэрэгчлийн эмчний зөвлөгөөгөр одоо аль болох ногооны төрлийн зүйлийг илүү хэрэглэн за энэ маань антиоксидант чанар илүү их баялаг байдаг учраас тухайн үрвслийн үед одоо нөхөн сэргээх үйлдэлийг бол илүү их үзүүлдэг гэдэг зүйлийг бол хэлж байгаа. За мөн бас жингийн илүүдлийн үед за мөн өтгөн хаталтын үед гэх маш олон зүйл дээр бол одоо урмгийн одоо ногооны төрлийн зүйл бол илүү ихээр таны хувьд чухал байж байгаа. Монголчуудын маар бол одоо уламжлал хоол ундсан тийм стүүжин байна. За бүлэх шүрмэс байна. За эдгээр зүйлүүдийг бид бүхэн хоол ундаа тодорхой хэмжээнд ялангуяа 30-аас дээш 45-аас дээш насныхны хувьд бол хэрэглэж явах юм бол энэ өвдөгний үений өрөвслийн үед за энэ дээр тодорхой хэмжээний тэжээлүүдийг үүсгэх одоо нөлөө үүсэж идэг. Тэгэхээр бид бүхэн уламжлал хоол унсаас тодорхой хэмжээнд хэрэглэж идэг. Хэрэглэж явах ёстой байх нь за хүн болгоны болохоор хийж мэдих тасгалууд гэвэл бас 108 мөргөлийг бол энэ удаагийн дугаараас онцлж хэлэх нь зүйтэй. 108 мөргөлийг бид нар хийснээр 1-р жингийн илүүдлээс сэргийлнэ, 2-рт за цусны болон хоол боловсруулах хэрэгтэн тогтолцооны өвчин, 3-рт гэвэл хүний биеийн одоо 200 гаруй булчин үн дээр ажиллаж байгаа учраас энэ одоо үеүүд бүгд одоо оролцож идэх. Тийм болохоор үений өрсөл төвчлөөс бид нар сэргийлэх боломж бол энэ 108 мөргөлийн тасгалт бол байж байгаа. За өдөрт бол дунджаар бид бүхэн 7 өнөрт 3-аас 4 удаа нэг удаа ихтэй цаг буюу түүнээс одоо дээш хугацаатай тасгал хийж байгаа юм бол та одоо үний өрсөл төвчлөөс өргөө сэргийлэх боломжтой гэдэг нь ойлгох зүйтэй байх гэж бодож байна. За өнөөдрийн дугаар маань цонгийн арга нэгцэн эмнэлэг дээрээс хүрлээ. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай.